тусалсан учраас энэ уралдаан ийнхүү Монгол орон даяар энэ өдөр одоо гарч байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За, хурдан шийдэх үндэснийхээ морьдын дэлбэрт оръё. Голд ангийн дэлгэр сумын Винтовын зэр дээр 3 дээр. За, өнгөний хоёр үрээч мөн ч холдож байна да. За, тэр цааталт нь цагаан джип дагаад байна. За, Монгол ТВС машин дагаж байгаа юм байна. Хоёр үрээр бол за энэ хоёр үрийн хүн хөлний тавилт мөн төлөөл өгдөг байх одоо хурдан буянгууд байх ч вэ. За, бор үрээ хүүхдийн дөрөөгөр илүү гараад одоо хөдөлж эхэллээ. За, бор үрээний нүд чих хоёр л одоо онцгой адуу юм да. Нэг сэрвэлдсэн ийм адуу харагдаж байна. За, ингээ хурдан шүдэл насны морьдын уралдааны эхний хоёр үрээ тавилангийн үзүүрт одоо харааны газар орж ирэхэд та бүдний дуранд одоо нэг иймэрхүү харагдаж байна да. За, Говь аймгийн Бэгэр сумын уугуул Гацуурт компани Монгол Улсын алдарт байж тавгийн мат мөнхийн бороороо энэ өдрийн түрүү магнайг авахад одоо хэдхэн мөч үлдлээ. TVS телевиз энэ дашрамд хурдан морьдын уралдааныг та бүхэндээ гараанаас одоо барай хүртэл ямар ч хасалтгүйгээр үзүүлж байгаа гэдгийг одоо та бүхэнд энэ дашрамд дуулгамаар байна. За, алтынхан шүдэл морьдынхон түрүүг авахад одоо их ойрхон байна. За, даага их залан хоёроо хоёуланг нь авсан. За, соёлонг бол одоо Ховдынхан авсан. За, тэгвэл шүдлэнг одоо Ховдынхан алтайхан хоёр аль нь авах нь вэ гэдэг. Дөрвөн номертой Будмын нэмхийн онгор хал зүүр араас ер нь ойрхон доо. За, зөв талаар нь ер нь за бор үрээч одоо арайч. За, зөв талаар нь хонгор үрээ орчлоо. За, бор үрээ гэхдээ бол одоо хошуу өлгөсөн буруу талд нь юм байна. За, хонгор үрээ орж байгааг байхын газаргүй ингээд энэ уралдаанд Ховд аймгийн Мөс сумын Ануу сервис компани Будмын нэмхийн онгор хал зүүрээ түрүүлж Говь аймгийн Монгол Улсын алдарт байж Лхагвагийн мөнхийн бор үрээ аман хүзүүнд ордлоо. За, унсан хүүхдийн туршлагад арайхан дутчуудаа гэмээр харагдаж байна. За, эргийн 3 дээр орж ирж байгаа энэ хурдан хүлэг бол Говь аймгийн Дэлгэр сумын уяач Винтовын зайр дүрээ 101 номертой мордсон сартай хүрэн зайр дүрээ айргийн 3 уралдаж байна. Алтайхан аман хүзүү 3-ыг ямарч байсан явлаа. Арын морьдын үг дээрээ харъя. За. Наа зураглаачийн дөрөнд 3 өрөө боо нэгэн зургаалхантай. За, одоо Монгол наадам нэгэн зургаалдаг хойно бол энэ харамсах юмгүй. За, дөрөв дээр Монгол улсын алдарт байж Ворнэн баасан жугаа хээр үрээ наад талаар цагаан хувцастай хүүхдтэй хээр үрээ мөн юм байгаа юм. Завханы санд маргалцын Монгол улсын алдарт байж Ворнэн баасан жугаа хээр үрээ наад талд нь за энэ Монгол үрээ биш цэвэр Монгол үрээ дэглүү зүйтэй ингэж уралдаж байна. 5 номерт Алтай дарагчны Бат-Эрдэнэ мөлүү хүрэн үрээ 4 5 2. За, 4 5 2. За, Баян-Уулын Бат-Жаргалын хүрэн үрээ харамсалтай нь арайхан айрагдаж чадалгүй 6-гаар орчлоо доо. За, алдарт байж санд маргацын Борнамаас жугаа хэрвээ дөрөв дээр Алтай констракшн Бат-Эрдэнэ хүрэн үрээ 5 дээр. За, ингээд долоогийн үрээ. За, Хөхмөртийн тавгийн хүрэн үрээ энэ одоо цаад талаар нь за наад талаар нь Говь тайшир сумын Гамболдын зэрэг үрээ хоёр 7 8-аар хурдалж байна. Энэ хоёр үрээ. За, Говь аймгийн Жаргалан сумын яаж ариун сайхны за Хатуу хоёр манлайн уян дээрс марцсан ариун сайхны одоо алтар үрээ ингэхүү 10-ын дотор хурдалж байна. За, энэхүү ТВС телевизийн уран бүтээлч хамт олон та бүхэндээ Алтай хот үүсгэн байгуулагдсаны 70 жил баруун бүсийн хурдан морьдын уралдааны хурдан шүдэн насны морьдын уралдааныг сайхан үзэлээ. Монголоор гоёж сайхан наадаарай. Алтайн 90 сан. Дэнч хотойтол сайхан наадаарай. Алтайн 90 сан. За, эрхэм үзэгчид ээ ингээд хурдан шүдэн насны морьдын уралдаан барайнд орсоор байна. Шар хувцастай хүүхдээ нь Гувалтай ангийн халиун сумын харьяат. Жанчив доржин Батбаатарын Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын Баттулгын унган адуу хурдан зээр дүрээ. За, энэ өнгөрсөн жил Дорнод Монголын бүсийн уралдаанд 9-д хурдаж ангийнхан баяр наадам 3-аар хурдасан энэ хурдан хүлэг арайхан одоо 10-ын дотор орж чадалгүй 11 2-оор л орж явах шиг одоо сая харагдлаа. За арын үрээнүүд бол одоо үндсэндээ хөлжин байна. Нэг хагзан өрөөний хүүхэд нь ойдсон байна. За, энэ бол одоо замдаа ойч байж та гарааны төхөөрөмжөнд ямар ч хүүхэд ойчих одоо нөхцөлгүй сайхан тавуухан эргэсэн учраас та бүхэн одоо харсан хамтдаа. За, энэхүү шүдэн насны морьдын уралдаан сайхан болж барайнд орлоо. Хэдхэн мөчийн дараа та бүхэн одоо айргийн нурмын хачаанаас айрагдаж түрүүлсэн хурдан морьдын эзэнтэй одоо уулзах болно. Өмнө одоо яаж тахивч? Өмнө одоо зүгээр. Өмнө айрагдаж хүрээгүй зүгээр. Тийм үү. Энэ жил одоо хэд их давхар уяана вэ? Одоо энэ хоёр тоо улсад уягдаад энд ирж байгаа. Улсад хэдээр давхсан? Улсад бол одоо 40 гарт давхсан. Тийм угшил нь одоо хаах вэ? Угшил нь одоо Шинэ Монгол хотод. Зөв ирлээ. Ирлээ. За, өргөн гартлаа, баярлалаа. Гаралтай. Хуралдлаа хаа. Өмнө одоо энэ хэд дахь хүрээ байна вэ? Энэ хоёр дахь байна. Энэ Ховд аймгийн Мөсцөмийн Будны Буянмөнх гэдэг хүний үрээ. Манай галын үрээ. Би энд авчирсан. Манай гал хоёр салаад нэг нь Эрдэнэтэд оролцож байна. Дааг ам үзүүдлээ, өрөө түрүүллээ. Их сайхан баярлаж байна. Лугшны нонгор руу хаан лугштай. А энэ Дорнодын Бандгаа байж Бандгаа адууны. Гаа хоёгийн. Бандгаа гаа хоёгийн адууны. Өрөөд энэ одоо Баян хонгорд аман үзүүлсэн дааганда. Ламан гэгээн. Тийм өрөө тий. Улсад зургаалсан. Тийм өрөө сайхан түрүүллээ. Дааг аман үзүүдлээ. За баярлалаа. Оо тэр гайхалтай. Дааг түрүүлэх гэсэн үнэхээр одоо та өнөөдөр үнэхээр одоо хотдоо сайхан наадж байна. Тий, гарсан цагаас хойш бас нэлээд өнгөлсөн шүү дээ. Тий, өнгөж явж байгаа тий, сайхан явлаа. Тий. Энэ одоо хэд дахь давхар юм бэ? Ерөөсөө улсын наадамд оролдоод Улсын наадамд хэдээр 34-өр ирсэн. Зөв. Тэгээ жоохон дутсан. Тэгээд одоо нутагтаа бас аваад ирсэн. Ямар ч байсан сайхан хайрагдлаа. Угшны өрөө. Угшны энэ манай Монгол улсын малдаа үеч бэлэг дэмбэрлийн унгаа одоо надад бэлгэнд ирсэн байгаа. Тэгээ одоо миний найз бас сайхан бэлгэнд өгөөд энэ морин сайхан хайрагдлаа. Бас найздаа сайхан баярлалаа гэж энэ телевизээр сайхан хэлье да. Дааг түрүүлсэн хүүхэд бас унлаа шүү дээ сая. Тэгсэн. Манай энэ Бэлгүн гээд хүүхэд байгаа. Аа зөв. Тий, Бэлгүнэ. Бэлгүнэ. Бэлгүнэ нааш рахан Бэлгүнэ нааш. Бэлгүү. Энэ манай энэ Бэлгүн гээд хүүхэд байгаа. Улсын наадмын 3 дахь түүрүүгээ одоо ингээ бүсийн бас нэлээд хэдэн айраг түрүү авч байгаа. Их туршлагатай хүүхэд тэгээд одоо аргагүй хүүхд туршлагад бол та сайхан орж ирлээ. Нөөж ахын байгаа их сайхан. Бас гайгүй байна уу? Гайгүй байна уу? Дааг түрүүлсэн шүү дээ. Өнөөдөр үнэхээр одтой байна. Үзүүр дээр сая яав? Үзүүдэд бас яг 6 алах гал бас дөрвөлөхгүй бол тэгэл бас нүдэл. Өрөө харагдлаа. Баярлж байна. Өрөө харагдлаа. Хэд дахь давхар яана вэ? Энэ одоо дөрөв дэх үеэнд байна да. Завхан аймагт түрүүлсэн, Сонгины баяр түрүүлсэн, ургамал түрүүлсэн. Одоо энд дөрвөлөө. Даагандаа яаж тавьж вэ? Даагандаа над хоёр түрүүлж хоёр харагдсан. За баярлалаа. Олон жилийн агаар хүмүүсийн хурдан мордын шүдэн насны мордын уралдааны гараа зурхайд нь хүргэж Бүлэнгүү сайхан өргүүлэхэд морины хөршүүдэн дагалдаад Монголын үндэсний араадаа телевизээр дамжуулахад Ангад Сөлдөнбаатар олон актны дундаас онцгойрон шалгарч барааны газар өргөтэй бусдаас хол тасарсан түргэн гөлтэй түрэмгий хараагтай түрүүр явсан нутгаар хурдан көлгүүдийг эх нутаг эзэн хүнтэй золлоо. Одоо аймгийн мөстө сумын уяач Монгол улсын алдарт уяач Батмөнхийн бор Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын уяач Винтовын Завхан аймгийн Салтан Маргад сумын харьяат Монгол улсын алдарт уяач Баасанжавын бор Говь-Алтай аймгийн Шарга сумын харьяат Алтай хянтраашны Бат-Эрдэнэ сартай гүрэн Эрдэнэ 88 шинжин бүрдсэн энд мордны эрхэм шинжин гэвэл удаан хоёр өчигтэй хүн шүмбэр хашуутай дүмбэр шиг хамартай дуран хармадтай хөндөн чинээ цааштай хөнгөн дөрвөн. Бат өргөн тэнүү магнаан үзээ уян шингсэн өрнүү таван хурдан шинжин ховсон та сайхан чихэндэн мэтрийн задбааг аллалсан төгрөг харнууданд сэргэлэн цаваан эдэрсэн эрчиг хүчин нэдэртэй эрчид хурдан нөсөгтэй ижил олон сүррэгтэй хурдны хөвнөмөрлөх гэж Алтан төлдөр магнаагаараа гарын сахиг арандагдаж адаг хоёр нүдэрэн асын бараа харандагдаж уртаа нуруу харандагдаж учир хөндийг тууландагдаж мянган атны мандаа ганцхан жолоо сунган гүйж түмэн атны түрүүн төлбөө хурдан ирж унсан хүүхдийн урмыг сэргээд уйсан эзэн хурсан олноо баясгасан асар болгоны өмнө нам татуулан цолдуулж найр болгонд магтагдаж наадам болгон төрүүлдэг тоддон магнаа торгон жолоо ирээдүйн түмэн хурдан көлгөөд инэлээ. Айхнаа бай. Алтан 90 сан. Монголоор гоёж сайхнаа дараа. Алтан 90 сан. Байгуулагдсан 70 жил баруун бүсийн даншиг наадмыг одоо Азарга их нас шүдлэн морьдын уралдааныг үзүүлэхээр бэлтгэжсэн байгаа. За, ингээд хурдан их насны морьдын уралдаан гарааныхаа зургаараа гарч байна. Газар газраас цугларсан 143 хурлан их насны морь энэхүү Алтай Мандлын дөрвөлжигсэн энэ сайхан хөндийд одоо шандасаа шалгахаар орны үндсэн болон бүрээс холон цугларсан энэхүү одоо гарааныхаа зургаараа гарч байна. За, их насны морь эд өдөө өдийн халуунд морддог хамгийн холоос уралддаг 15 насны шигшээ уралддаг аргагүй одоо хамгийн хурдан одоо нас гээд одоо их насны морьдын уралдаан. За, энэ дунд өнөө жилийн үндэсний хоёр наадмын түрүү Алтан доржийн хонгор морь явж байгаа харагдаж байна. Макс хал уяаны одоо дөрвөн морь энд явж байна. Максын Амбата мандагийн шарга морь нь одоо байгаа харагдаж байна. Бусд нь одоо ямар нэг байгаа юм бол. За, энэхүү Алтай чууд энэ жил одоо баруун бүсийн даншиг наадмын нутаг дээр хүлээн авч хэдхэн мөчийн дараа хурдан их насны морь гарааныхаа зурхай дээрээс эргэнэ. За, манлайлагчийн буундуу тэнгэрт одож Алтай нутгийн 70 жилийн хурдан их насны морь гарааныхаа зурхай дээрээс эргэн. За, 20 жил Говь-Алтай аймаг үүсгэн байгуулагдсны 70 жил баруун бүсийн даншиг наадмын хурдан их насны морьдын уралдаан гарааныхаа зурхай дээрээс энэхүү сайхан эргэлээ. Бэгэрийн Монгол улсын алдарт уяач Батмөнхийн хулгар хээр мөр өнгөндөө бол одоо хурдан их насны морь энэхүү нэг гарааныхаа зурхай дээрээс гарч байгаа харагдаж байна. За, өнгөрсөн жилийн Очирваны хурд уралдаанд түрүүлсэн Увс аймгийн Зүүн говь сумын Батмөнхийн хөрөн морь сайн наагуур улаан цамцтай хүүхэдтэй жижигхэн морь өнгөсөн энийг бол одоо үзэгчид надаар хэлүүлэлтгүй сайн таньж байгаа. Нарийн ажигласан хүн бол одоо өнгөрсөн жил Югзэр хээрийг дүүлсэн одоо цуутай хурдан боён бол одоо хурдан их насны морьдын уралдааныг аргагүй сайхан одоо өнгөлөөд гарч ирж байгааг та бүхэн сая харлаа. За, их насны морьдын уралдаан бол одоо. 28 км-ээс сэргэсэн. За, 28 км гэдэг бол одоо ханаггүй холоос тавьсан алтайх нь бол одоо жинхэнэ шандсан шалгадаг юм байна гэдгийг бол одоо эндээс харж болохоор одоо ийм байна. За, аль насны мордын уралдаанд дөнгөж сэргэсэн зул задраагүй шар хувцастай хүүхдээ хонгормор. За, энэ хонгормор бол одоо Төвдөн Манлайгийн нэрэмжит наадамд аврагдаж өнгөрсөн жил Баян хонгорынхаа одоо Говь-Алтай наадамд түрүүлж байсан Сүхбаатар аймгийн Алдан сумын Жамин ширвэн онгон адуу. Гуултай аймгийн Халиун сумын уяа Чанчив Батбаатарын хурдан хонгор мөн байна. За, энэ шар самстай хүүхдээ хурдан хонгор морыг бол одоо та бүхэн сайн таньж байгаа. Энэ бол одоо өнгөрсөн жил Алтай нутгийнхаа наадамд түрүүлсэн Манлай уяаш улсын 60 жилд 3 морын түрүүлэгсэн Дамдин хүүгэн Төвдөн Манлайгийн нэрэмжит наадамд айрган дөрвөөр хурдалж байсан Сүхбаатар аймгийн Алдан сумын Жамин шарвын онгон адуу.